дугаар хорооны иргэн отгон баяр улсын аварга тариаланчаар тодорсон байна. Энэхүү нийслэлээс хамгийн анхны улсын аварга тариаланч шалгарч байна. Отгон баяр гэргийн бат нэмийн хамт 27 жил нарийн ногоо тарьжээ. Жилдээ 20 гаруй тонн нарийн ногоог нийслэлчүүдийн хүнсний хэрэгцээнд нийлүүлдэг байна. Отгон баяр баян зүрх дүүргийн 20 дугаар хороонд 5 га талбайд 30 гаруй төрлийн нарийн ногоо тарьдаг. Жилдээ 3-4 удаа ургац сураад ийм отгон баярын гэр бүл өглөөний 4 цагаас үдшийн тэг тэг цаг хүртэл хөдөлмөрлөж нийслэлчүүд биднийг шинхэн нарийн ногоогоор хангах амаргүй ажилд хоёргүй сэтгэлээр 20 гаруй жил хөдөлмөрлж яваа нэгэн. Отгон баярын гэр бүлийн хөдөлмөр хичээл зүтгэлийг засгийн газраас үнэлж улсын аварга тариаланч цол тэмдгээр шагналаа. Импортыг орлох бүх төрлийн ногоо тарьж байна. А дандаа айл болоход органик талын хийж байна энд. Бид нар хими ерөөсө хэрэглэхгүй байна. Ихэвчлэн бид нар энэ тариалтанда хоньны ямааны хүнжмэл бооц хэрглэж байна. Компост бордоо хэрглэж байна. Өөрөө тэрийг хийж байна. А энэ хугацаанд би Монгол улсын газар тариалын чиглэлд англ ургадаг айсберг гэдэг сортын ногоог нутгшуулсан. Отгон баярын гэр бүл органик шинхэн ногоог өглөө 4 цагт хурааж 9 цаг гэхэд дэлгүүрийн лангуун дээр байрлуулдаг. Энэ гэр бүлийн тарьдаг нарийн ногоон дунд зөвхөн импортоор орж ирдэг Америкт ургадаг ховор ногоо хүртэл байдаг. Тарьсан ногоогоороо барс, сансар, оргил, имарт, номингээд 10 гаруй ажихуй нэгжийг хангадаг байна. Бид чи болуултаа өглөө болгон шинэ ногоо өргөхийн тулд өдөр бүр хурааж ийн. Тэгээд яг гомь номин ийм ахт янз бүрийн супермаркетууд руу бас 2-3 том компаниудад нөгөөдөлнө хураалт юу жижиглэнээс савлгаа гэж бас давхар гардаг л да. Тэгэхээр нөгөө өөрөө өглөө их тачмтууд милкури хутлааны төв, бара судлааны төв, ерөнхийдөө манай Монголын нарийн ногоонууд тэгэл тэмхүүл газар гарна. Энэ гэр бүл нарийн ногоо тарихаас гадна оршин суугаа газрынхаа байгалийг хамгаалж ажилладаг байна. Жилдээ 4 удаа голын эрэг дагуу хогийг цэвэрлэж, их цэвэрлэгээ зохион байгуулдаг. Ногоо тарихыг хүсдэг хүн бүхэнд чин сэтгэлээсээ тусалдаг болохоор 10-ад гарын шавтай болсон байна. Тэтгэврт гарсан ахмадуудын зарим нь нийгмийн харилцаанаас хөндөөрч